маш чухал асуудлыг бид нар хэлсэж байна. Хүний эрхийг дээдлсэн ардчилсан нийгэмд бид амьдарч байна гэж яриад 30 жил болж байна. Яг амьдрал дээр үнийн эрхтэй бол одоо алхам тутамд бүх салбар бүх төвшөнд хүний эрх зөрчигдөж байгаа. Үүнийг бид нар мэдэж байгаа. Тухайлбал сүүлийн одоо 3 жилийн статистик аваад үзэхэд гэр бүлийн хүчирхэлтэй холбоотой гэмт хэрэг бол 28,000 гарчсан. 2019-20 онд бол энэ гэмт хэргийн гаралт бол 30-30% ингээд нэмэгдээд явчихсан. Ийм үзүүлэлттэй байж байгаа. Өнөөдөр миний хэлэх гээд байгаа зүйл хамгийн гол нь хон даргаас асах гээд байгаа. Энэ эмэгтэйчүүдийн эрх хөрн хаана хамгийн их зөрчигдөд байна вэ? Энэ дээр одоо хийсэн судалгаа мэдээлэл байна уу? Хэрэв байгаа бол үүнтэй холбоотойгоор ямар ажил хийх гэж байна гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуултын тухайд энэ ажлын байрны бэлгийн дарамт гэдэг нэг айхтар зүйл их яригдаад. Тэр болгон одоо нөгөө дарамтанд орсон хүн зовдөг болтой ярихгүй ингээ өнгөрч байгаа л да. Нэг хоёр ярьсан нь бол одоо нийгмийн доктох болоод ингээ өнгөрч байгаа. Тэгэхээр хүний эрхийн одоо байгууллага болон энэ иргэний нийгмийн байгууллагын төлөөлөлд ямар зүйл ярьж байгаа гэвэл энэ эрүүгийн хуулиас 22-5-ын албаны эрхийн нөлөөтэй холбоотой зүйл ангийг хаснаас болоод энэ ажлын байрны бэлгийн дарамт бол их нэмэгцээ их өгшүүлсэн үнийг гэж ингэж үзэж байгаа. Би энэ дээр манай хүний эрхийн үндэсний комисс санаачлагтай манлайлалтай ажиллаж энэ хуулийн зүй заатыг сэргээх тал дээр ажиллах ийм одоо санаа өмнө та бүхэнд байгаа юу гэж би миний одоо асуух чагаа гурван асуулт энэ. За дээр нь бид хүний эрхтэй холбоотой ялангуяа бэлгийн хүчирхэлтэй холбоотой асуудал ярих зэрэг хуулийн заалтыг чамлая гэдэг ингэж байна. А инкер зэрэг бас энэ хуулийн заалтыг бол бас хэтэрхий чангаж болохгүй гэдэг нэг юм нийгэмд одоо хэсэг бүр уст төрчлөө хувьд ч гэсэн нэг юм хэсэг байгаа. Тэгвэл гадаад одоо орны туршлагыг ингээд үзэх юм бол нийгмийн хэм хэмжээг нэлээн нэмэгдүүлсэн нэг юм бас өөр төрчлөг байгаад дээ шүү. Тухайлбал албан байгууллагууд өөрийн дүрм журамтай. За ажлын байрны бэлгийн дарамт гэж юу хэлэхүү та ямар сарын гэрлэх шууд 1 минут нэмж үгэ. Тухайлбал Япон улсад одоо энэ байгуулгын дүрм журам байдаг юм байна. Энэ ажлын байрны бэлгийн дарамт гэж юу хэлэх вэ гэдгийг маш тодорхой заагаад өгсөн учраас хүн юу хийж болох вэ, юу хийж болох вэ гэдгийг маш сайн мэдээ. Хэрэв би ийм зүйлийг хийх юм бол ажлын байрны бэлгийн дарамт учруулж за ийм хариуцлага хүлээх нь шүү гэдэг ингээд мэдтийм байна. Тэгэхээр нийгэм хүлээж авах тэр суурийг бүрдүүлсэн ийм дүрм журмыг одоо манлайлж хийх байгууллагуудтайгаа ажиллах энэ чиглэлд манай хүний эрхийн үндэсний комисс тодорхой санс наашлага байна уу? Манай энэ улсын хурлын сухаатар, за инх хоёр гишүүн, бян цагтгээд манай одоо энэ тэргүүлэх хуульчд маань энэ чиглэл ингэж онцгой анхаарч өнөөдөр ачаалбууд өгч ажиллаж байгаа би талархаж чинь. Бид хүний эрхийн үндэсний комисс болон саяны одоо гишүүдтэй манай эмэгтэй бүлгийн гишүүдтэй хамтарч ажиллахыг хүсэж байна. Манай эмэгтэйчүүд бол хэрдээ энэ чиглэлд ажиллаж байгаа ш та. Тэгвэл энэ нийгэмд бүр газар авсан энэ хэргийг одоо бас илаашуулах тодорхой хэмжээгээр бууруулахад бол тодорхой үр дүнтэй ажилт хамтарч ажиллах ийм шаардлага байгаа гэдгийг бас эцэст нь би хэлмээр байна. 81-р микрофон. Гэтэл ингээд л асуулт асуусан шүү дээ. Хин ч гэсэн асуухад хариулахад бэлэн л байх хэрэгтэй шүү дээ. Заавал энэ асуудлыг зүгээр эмэгтэйчүүдийн эрхийг одоо хамгаалах талаар та нар юу хийж ийн гэхэд одоо заавал тэр нь л мэддэг нөгөө эрэгтэй гүшүү мэддгүү ялангуяа даргын үүргээ гүйцэтгэж байгаа нөхөр мэддгүү гэж болохгүй шүү дээ. Хин ч гэсэн хизээч гэсэн хариулахад бэлэн бүгд мэдчих хэвчээ. Тэгэхгүй зөвхөн энэ л одоо эмэгтэйчүүдийн бүгд л адилхан л чөгөөр хэрэгжүүлж байгаа шүү. 81 дээр тэр даргын үүргээ гүйцэтгэж чинь хариулалтаа. За сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. За эмэгтэйчүүдийн эрхийн асуудал бол хүний эрхийн үндэсний комиссын анхаарлын төвд байнга байдаг асуудал. За гендерийн тэгш байдлын тухай хуулиараа хүний эрхийн үндэсний комисс 2 жилд нэг удаа үндэсний илтгэлийг өргөн барьдаг байгаа. За энэ хүрээнд бол комисс тодорхой судалгаа хийдэг. Ялангуяа малчин эмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар бол 2019 оны илтгэлд бол тусгсан байгаа. За 20 оны илтгэлд бол 20-р илтгэлд бол туслах малчтын асуудлыг тусгсан. Энд бол муу адил эмэгтэй туслах малчтын асуудлыг бол хөндөж гаргасан. Тэгэхээр бол анхаарлын төвд бол байнга байдаг. За өнгөрсөн хугацаанд буюу COVID-19 цар тахал ба хүний эрхийн илтгэлийн хүрээнд бол энэ гендерийн асуудлыг бол бас анхааралтай ажигласан. Хяналт шалгалтууд хийхдээ бол үргэлж энэ эмэгтэйчүүдийн эрхийн асуудлыг бол хөндөж гаргаж тавьдаг. Ялангуяа ажлын байранд дах дарамт, ажлын байранд дах бэлгийн дарамтын асуудлыг бол тухай бүр нь хилж зөвлөмж хөргүүлэх, шаардлага хөргүүлэх замаар бол
шийдвэрлэж ирсэн гэдгийг бас хэлье. За энэ хөл орой тогтоосонтой холбоотой ялангуяа энэ онцгой нөхцөл хөл хорионы үед үүрэг гүйцэтгэсэн эмэгтэй албан хаагчдын эрхийн асуудлыг бол бас хөндөж гаргаж тавьсан. За энэ хүрээнд бол эмэгтэй албан хаагчдыг 24 цагаар үүрэг гүйцэтгүүлэхгүй байх, шөнийн цагаар үүрэг гүйцэтгүүлэхгүй байх, за ар гэр үр хүүхдээ асаж хамгаалах, халамжлах тэр нөхцөлийг бүрдүүлэх энэ асуудлыг бас шийдвэрлэх ийм асуудлуудыг бол хөндөж гаргаж тавьжээсэн. За мөн хөдөлмөрийн тухай хуулинд санал өгсөн байдаг яг энэ асуудлаар. За энэ дээр мөн ялгаа байхгүй эргэн хуулийн 22-ын 5 дахь заалтыг бол одоо сэргээх энэ саналыг бол хөргүүлж ажилласан. За мөн нэг минут нэмж үгээ 81-р микрофон. За мөн гендерийн үндэсний хорооны гишүүнд хүний эрхийн үндэсний комиссийн даргын үр гүйцэтгэгчийн хувьд бол орж ажиллаж байгаа. За ажлын байрны бэлгийн дарамттай холбоотойгоор төрүүн хэлсэн эмэгтэйчүүдийн эрхийн асуудлаар судалгаа хийсэн энэ хүрээнд бол энэ 190-р хөдөлмөрийн олон улсын хөдөлмөрийн байгууллагаас батлсан 190-р конвенцэд нэгдэж орох саналыг бол хөргүүлсэн байдаг. За мөн хөдөлмөрийн тухай хуульд бас энэ талаар асуудлыг оруулж заалтыг оруулахыг бол оруулах саналыг бол хөргүүлсэн. За судалгаанд үндэслэж албан байгууллагууд хөдөлмөрийн дотоод журамдаа ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой зохицуулт оруулах энэ зөвлөмж хөргүүлсэн мөн аргачлалыг болоод гаргасан байгаа. За энэ хүрээнд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайттай хамтарсан ажлын хэсэг байгуулж 7 сарын 1-ээс өмнө загвар хөдөлмөрийн дотоод журмыг боловсруулад ингээд саран гэрлэх шүнд 1 минут үгээ. За гүцээгээ тодруулъя. За баярлалаа сайхан даргаа. За хүн даргаа та бүхэн нь бол нэлээ олон ажил хийж байгаа юм байна. Тэгээ бид нар манай улсын хурлтах 10 хүрээ эмэгтэй гишүүн байгаа. Эмэгтэй гишүүдтэйгээ хүний эрхийн чиглэлээр бидэнтэй хамтарч ажиллаарай. Би зөвхөн гендерийн асуудал бол сая хөндөөгөө, сая аюул сахан дарга бол тодорхой хэлээд би хамгийн их өмнө хэлж байгаа зүйл эмэгтэйчүүдийн эрх хаана илүү зөрчигдөд байгаа тал дээр та бүхэн манаас нэг юм судалгаа хийж үзээд хэрэв бид тэр поинтаа тодорхой болгочих юм бол хамтарч ажиллах юм шиг өргөн боломж байгаа гэдгийг нэгдүгээр хэлэх гэсэн. Хоёрдугаар тэр албаны эрх нөлөөний тухай эрүүгийн хуулийн 22-ийн 5-ийн зүйл заалтыг сэргийлч хэрэгтүүлээ ажиллахгүй бол үүнтэй холбоотойгоор энэ ажлын байрны чимээгүй бэлгийн дарамт бол маш их байгаад байгаа. Хүн бас гэр бүлээ бодно, өөрийгөө бодно, нэр хүндээ бодно. Үүнээс болоод хинчилхүүгээр сэтгэлийн дарамттай ажиллаж байгаа. Ажлаа алдахгүйгээр балдахгүй гэдэг одоо энэ болгоомжлоос болоод гэж чимээгүй явж байгаа ийм тохиолдлууд их олон байгаа юм лээ. Тийм учраас хэлвэл нөхөний эрхтэй холбоотой асуудлаар энэ чиглэлээр ажиллаж байгаа манай улсын хурлын гишүүд ялангуяа саяны миний одоо хэлсэн нэр бүхий эрхтэй гишүүд маань байгаа. Тэгээд 13 эмэгтэй гишүүдтэйгээ хамтраад саяны хэлсэн чиглэлүүдээр тодорхой ажлууд ингээд тодорхой саналууд гаргаад үр дүнд хүрч ажиллая. За санал хэллээ. Улсын хурлын гишүүн Ширнэн Мандын ачаа асуулт асууж өгөлнө. За хүний эрхийн үндэсний комиссын илтгэлийг